хэдэн бажигчтай та бүгд өрөө сайн байна уу? Самрын сонинд дэлгэц үжигч та бүхэнтэйгээ мэдчилэн жолгож байна. Ингээд одоо дээр гариг бол манай самрын сонинд дэлгэцний хаймурт бол манай хоёр шогч маа хөрлч ингээд одоо дэлгэц маа их сайхан инээдэмтэй шогтой ингэж ярилцж жолгож үжигчтэйгээ жолгосон. Ингээд одоо энэ сайхан суурин дээрээ бид нас усан өргөлжлөн жолгаад хоёр дахь хоол чанаа дэлгэц яа одоо ингэж сайхан найруулга хийж үжигч та бүхэнтэй тэгшүүлж байна. Ингээд та бүгд бид нуусын ярилцаатайгаа хамтдаа баясан хөөрөх болтугай. Долоо нэм настай та нэг арихнаа сохтуу тоглоод нэг хурал дээр ээжил ярдэм ээжгээд ёо тэр өдөр бүх хүнээ илгий авцсан гэд би трийг мартацсан байна. Тэгэд яг сүүлд нь би 15-т хөл нүчгийн юм сурсан. Эмч сурсан. Аа хөл нүчгийн юм чи. Тэр үед мозэ дүнгийн ураалгаар одоо гачаа бүр гэдэг. Заавал эмчтэй байх хэрэгтэй гэсэн ингээд хөл нүчгийн юм гэж сэжээ хийсэн гэж хэлсэн. Тэгээд тэрэнд манай одоо гачаан дарга надад суралч гээд яв болсон. Тэгээд би тэрийг сурж яагаад сты хүүхд юм чинь энэ дэнгийн юугийг аваад позаа явцгаад хагалцгаад ингээд мөс часал хийж ирэв. Багш ирээд асуусан чинь яасын мөс часал хийж ирэв. Нэг цаг зогсож байсан. Тэгээ одоо ингээд эмч адил бас 4 жил хийлээ. Бас гайгүй болсон баа болсон. Надад явахгүй гээд шалгуулсан чи явахгүй гээд артууд өсөхгүй гэжсэн чинь гэрэл нь урлагийн сургалт шалгаад ирсэн. Ингээд гэрлээ багш гээд надад авчирсан багш. Тэгээд тэр үед одоо яг бас яг мөн урлагийн сургалт ямар мэрэгжлэр? Дуунай мэрэгжлэр. А дуунай мэрэгжлэр гэсэн. Ингээд дуу сурж яагаад амар дуу дуртай хүн байсан юм уу? Их сармайлгатай хүн байсан юм мэдгүй. Дуусаар амархан мэдгүй. Нэг үдийн өмнө нэг үдийн хань болчихдээ хоолоос өөх мэдхгүй тэгсээр яж байгаа л сүлд миний хоолоо жоохон ямар өнгө гарч байгаа нь өөрөө сонс мэдхгүй болсон. Тэгээ ингээд хоолоо явдэрчгүй. Ингээд ирснээр дараа сүлд нь одоо хөргөө талайчаа болсон. Дорж хүрлээ багш. Шог яраа. Тэгвэл одоо даасан буу алтайны аав нэг шогоор хэлж өгч бидэнд одоо сайн ирсэн дараа шүү. Тэ ирээд нэг 7-8 ханжсэн юм уу. Ингээд хэлж өгсөн чинь тэрний шагараан 2 үйл хэлэх тугайл ингээд гой санагдаад тэгээд чэдлээд одоо жамба бит хоёр хамаг анхнаа шагараа чэдлээд ингээд сүлд нь ингээд тоглоод явсан чи их амжилт болол чигээд одоо хасны шагараа. Сүлд жижиг хамгийн түрүү одоо юу хонсрыны тоглож ила. Тэр чи одоо яг жижигэн бүлхэнд орсон байгаад. Жижигэн бүлхэнд ороод ингээд л тэгээ сүлд нь одоо хамар анжаа гэдэг нь ястай шаардлагаар тэрнээс нь манад бол чэдлэл ингээд хүнээ өгснэг ингээд аваад л чэдэлдэг байхгүй юу 89 онд гэсэн чинь заавал жохолгүй бол одоо энэ шогерын хурд оруулахгүй бачимдсан чинь одоо бичинэ а өөрөө бичинэ заавал ийм жохолтой иргэд тэгээд нэг хэсэг нь бичиж яваад ирсэн чинь одоо ганч нэг тийм нэг юм бичээд чичирээд л энэ. Тэр үе нэг сайн ани шагаараа нөрмөрөнд төрж байгаа. Жаавал өөр дүн жохолтой юм гэдэг юм бас сайн. Сайн. Тэр шаардлага ихтэй том. Тэгсэр чи одоо өөр бас жаавал юм хийсэн. Ямар ч жохол гүчит гараагүйгээр бодох ямар ч нэг бас нэг тийм нэг сэтгэлтэй ирэх. Тэр чинь бас нэг сайн юм. Сайн явдал. Тэр ёстой онц. А тэгээ хараа хамар анжаасан тэр үеийг хамгийн анхнаа одоо ёстой онц. 88 юм уу? 89 тийм. Тэр одоо яг хаанаас яг гин дөөрөн тэр уран бүтээлийг бичгээд яаж сэтэж? Бэ энэ бас үжигстэй л гэт юм уу? Би телевиз жижиг тоглоод юунд явж ижээ? Тархан Мөнгөнд. Аа. Ингээд хошоон дээр хоол ичгээд дахиад яахаа сүдэрлэхээ явдээ. Яа хоол ичээ гарч ирсэн чинь нэг өгөн жамдаг зогслоо байна. Яахаа халин гисэг өгөн ингээд л даллаад. Тэр гятад жолооч гэсэн би чигээ хоёо жогсоод гисэн чинь. Аа яа яа чи үгүй кашаа яг. Найны тийш. Тэгэд
өөрхөө жалаа зогсчихсан чинь үүднээ гэдлээ би чинь бүр тосож ингээ гаргаад. Ингээ дэмий явсан гоо өврөөсөө нэг тал дурам гаргачихад хөхөө тэр нэг туулаа босоо суучлаа. Аа босоод гүйтлэгээд яг би чигээд саваагүй чинь хойд дурны наваад үүдсэн чинь нэг л бүрэх юм харагдахгүй. Тэгээ Эй аваа дурын чинь юм харагдахгүй байна. Бүрдэг нэ тэг юм. Э энэ мөө хөт юу ч ядахгүй. Ингээд ингээд өнөөхөө масхаа тааралдлаа маягт. Өгсөн бас үддэг. Тэгжээ тэр өнө жолооч бахраад болохгүй. Аваарж яд чинь бас бахарж байна. Яа ингээд аваад гасан. Одоо энэ одоо чи баахан цаас барж барж үз. Гинт энэ орж ирэх юм. Тэгэл эхлээд битлээд байна. Тэгэлээ. Бараг нэг биерээр буугаа ирсэн. Нэр өгч чадахгүй. Аяа. Нэг одоо өглөө үүр цайтсан. Өглөө болтер бодоод болсон. Гинтгэн жамтаа явж байгаа тань. Анжаа гэдэг манай тэнд. Анжаа гэж үл одоо ойр хавтай нэлээ. Хүндтэй хүмүүс бүр хүндэлж одоо галын ах шиг тийм ахмад тийм нэг хүнийг л. Тэр одоо яа тэндээ явж байгаа. Гинтгэн харин одоо яг юунд дансад сууж исэн юм аа намын сургуульд намын сургуульд тэнд очиж исэн чи очиж исэн чи харин гинтгэн дээр нь хамар авч тэгээд хам байна хамар анжаа гэсэн дээ өөрийнхөө хамар өөрийнхөө хамар хамар мацсан ба яарсан берсэн юм уу гэдэг тэгээд энэ нэрээр бол одоо манай ариун үжигчд бол өөр таны уу нэрлээд өргөн гэсэн нэрийн бүр мат хамар анжаа гэдэг нэг л нэрлээ дуудсан Тэгээ эхлээд я уусууд нөө хамар анжаа гэхнээр ичинэ нүүр бол таг болооч. Ингээд сүлд нь хөдөөгөр явахна настай уусууд хамар анжаа гэхнээр бүү орох газаргүй сандарна. Сүлд нь жоохон тасаад гэнэтхэн жарамдаа жилд явж итэр хавах шээ гэд би мэдчихгүй явж ин араас ирээ татна хавах шиг өө гарал хамар анжааны хаагаар яаж одоо одоо өрдөр жирмдэн юм явдлаа. Тий, тий, тий. Сүүл бас таны өөрөө хамар анжаа гэсэн бас нэг хоолн гэр байжсан ба да. Тий. Өөрийгөө дэлгэцсэн яг цаа. Хөрөөс өөр тэгээ сайн танцсан. Тэгээ уран бүтээлч хүнээ хавдарч хэл бол өөрийнхөө амьдрал дундынхаа одоо хэсэг бусаг нэг жаахан үжигдэл энэ нэг өнгөрөлтөй ингэ чэйжил тэмдэглэж авах. Энэ нь бас сайн. Олонхын юм шиг олонхын юм шиг бүр ч гэдэг амьдралаас юм аа. Амьдрал байхгүй бол тэр гарч ирнэ гэж байхгүй. Дахиад тоглох. Тэгээд одоо танаас юм ховд авч хэлвэл одоо шинэхэн уран бүтээлүүд арим байна шүү дээ. Орчин хүм одоо бас нэг данхан цагаан сарын үдшилэг дээр одоо тоглолцсон. Тэр нь одоо ярангуу одоо дуусын одоогийн юм. Ургаан тавих газаргүй. За одоо энэ шинэ малжил оронгээ. Тэгээд одоо нэг амьдралаас үүссэн тийм сэдвүүтэй. Нутаг усан шөдрөлцсөн жишээлүү төмөр утас татаад нэнтрийн тухай заримдаа яраал заримдаа пуудагдаад л явна. Ихэнх хэдэн пуудагдаад байна бивэл. Яах юм өнөө юуруд нь хадах гээд байна. Тэгээ төрөн бодлоготай нь одоо сэтгэлийн ойртой байж байна. Тэр ярихгүй бол бас сэтгэл амрахгүй яг. Иймэрхүү тэгэл бодогчлаа нь явжлаа нь. Орчин оюун савгийн тухай танаасын ховд одоо ямар сайхан шинэ бүтээлдүүдийг бодсон юм байна. Одоо дараа хаана яах вэ? Юу нэг юм сүндэд нэг бас нэг юу хийчихсэн нэг холва уламж. Өнөө жил Шилэн гол аймгийн Улаанбаатарын юу болсон шүү дээ. Хорондоо аймгийн хэмжээний Улаанбаатарын одоо юу хийдэг юм? Чуулан гэж хэлэх юм аа. Тийм. Жон сүндэд би нэг бас нэг манай хэд жамбаа манай хэд хөвөө ширд нэг хийчихсэн шүү дээ. Тийм. Тэгээ уулын 3-ын давааны маягаар чигжиж хийсэн. 3-ын давааны 3-ын даваа гэж. 3-ын даваа нэвтрүүлгээд 3-ын даваа нэртэй хүн таарчдаг. Аа. Тэгээд ингэж. Тэрийгэ нэг эргээд би часаад жүнхэнлийн улам чирт хийж өгöd. Бас аймгийн төр хэмжээнд төднөөс бас товлт энэ дөрвөн шагнал юм авсан байна лээ. Бас өөрөө бол би бол мөн жалгаал энийг бодож явдаг. Тэгээд одоо тэгэл нөхтлөн болж байгаа болчихгүй. Хаяа дан тавлыг гэдэг бас одоо тийм сайхан жарам жохолод нэг боловсронгой бол дийлээгүй юмсууд бол явж байгаа. Зүгээр тэгэхээс өмнө хэдэн жил уул нь бол би бол бас их түргэн бүчтэй. Дахиад очиж очиж юу? Эмхтэй тоглоод. Тий. Манай байгууллагад одоо эмхтэй тоглож байхгүй шүү дээ. Хошин шах тоглоод эмхтэй юм. Хошин шах байгууллагад уу? Аа. За тэр хэдэн жил бол гова энэ тэр гэрэлт чинь би гэрэлт дээрмжил нэгжсэн шүү дээ. Гэрэлт Монгол. Сайн. Манай маа шүү. Одоо тэр үл бас нэг жижигсэн. Гэрэлт Монголоос ирж яваг хамгийн уулаар надтай тоглоод би дангуул тоглоод төрхөө төлөвс төр бас бодволж яана. Гэрэлт Монголоос ирээд төрхөө хамгийн анхныхын цагаан сарын тоглолтод
надтай та манай хоёул хийсэн. Өнөө юу цаас шиний нэг ингээд тэгэ бодчихдаг байхгүй яаж. Тэгэл тэр чинь гэрүүд юу төдөвсөн бичлэг тэр чинь чиндэг гэрүүдэд явчихсан. Би өндөө гочорч гэсэн юм дангаа гэрч. Огшаа өнөх ч юмарч байна. Би мэдчихсэн юм бодчихсан юм гэдэг. Бодчихсан. Бодгоно. Ямар зүйл юм бэ? Юугаа бодчих. Тийм л ариун бодлоо. Тэр чинь нэр Монгол сурж ирсэн болонгод манай энтгийн шаардлага бол Монголын шаардлага ч бас ядлаа. Бас ядлаа. Тэгэхээр одоо онцгой би сая ингээ гэрэлт гэдэг ярьдаг чинь юм. Грив гэрэлт их салдаг юм. Гэрэлтсэн. Тэр ийм авьяастай. Авьяастай. Тэр хамгийн үн жижиг яг сурсан хүн байхгүй юу? Манайд бол зүгээр л дуулж жижиг юм уу? Шогира ярьжснаас л ингээ ярьж ирсэн юм. Тийм тийм. Гэрэлт бол яг дараа нь юу юм яг. Хамгийн их сайхан сураад ирсэн. Тэргээ тэр чинь гэрэлт чинь нөгөө нэг сантер тэр бас найруулах юм болсэн. Тийм. Аа. Энэ нэг ингээд сурсан хүн хайш. Одоо манайд ийм л хүн ус хэрэгтэй байж байгаа. Ийм хүн хэрэгтэй, эмхтэй одоо сэчингуал байсан одоо өөр. Тийм. Одоо яг ингээд хамтраад гоё ингээд тоглож чих гэсэн хүн байхгүй байна одоо. За эргээд бас энэ хошин шогийн хүн ч гэсэн тэр дурлагын бас олон авьяастай байх хэрэгтэй. Тоглож жоо залууч. Ганцхан нэг үе ярих юм шиг тийм хөг бүжүүд одоо чи манай байгуулгын хоочоо одоо манай одоо чигэд манай хамтдаа тоглоод л яж манай жамба бас л олон сайхан авьяастай тийм үү? Тийм шүү. Дуулно, бүжүүлнө, чоглоно, жижигүүлнө. Жижигүүлнө. Хөгжим тийм үү? Тийм авьяастай хүмүүс. Арван жилийн хөгжим энэ төр чаддаг шүү. Тийм авьяастай хүмүүс байх хэрэгтэй. Гур олон талд мэрэгсэн тийм. Би бол нэг шопинг тэргэлээлгээд жоохон сурсан тэтгээд үнд хөгжим үнд эднүүд юрггүй. Тийм ба эднээ сайн. Тэлви жарахт. Энэд ингэж хэргэлмээр байна. Сурья. Гэтэн хэдэн өдөр ягаад л цаагаар бол. Таны хоотод яг ихэлсээр бас яг мэрэгжлийн хоотод. Аа би бол юус. Би бол хөдөөнөө байж гэт юм уу л манайтай адилхан шүү хөдөөнөө хөдөлж байж байгаа тэр үеч гэдэл маа сургууль дараа шаг яраа ярддаг юм уу тэгэл бас жижиг шиг мужиг шиг юм суу тайсан байсан болоод тоглоод тоглолт нь ортол чигэл нэг тиймэрхүү чадтай юм кино манай дараагаар тоглолдог шүү кино дараа үзэн өнөөдөр өөрөө кино үзэр маргааш өглөө нэг тэр киногаар дараагаар тоглоод хөжилд мужиглал юм л тайсан байсан болоод тэгэл Тэгэл тэр тэгэл дандаа харааж мараад энэ тэр бас ингээд шаг яраа баг яраа шаг яраа одоо тэр үеч таасан багш шүү тэр тийм Тань л энэ ярьж байгаа шүү дээ. Ван чиг багш шүү. Тийм шүү. Аа. Тэр чигээд бас шог ярьж байсан. Аа. Тэр энэ тэр одоо 77 багш. 77 онд Өвөр Монголын урлагийн сургалт ороод эргээд Өвөр Монголын үндэсний жижиг юм болох юм дээр жижигтнөр очиад тэрнээс нь хойш одоо манайд бол бүр шогийн бол нэг багшийг сургаж чад. Дорч хурлаа гэж жамбаач гэдэг манай гурвалаа дорч хурлааг нь сургаж чад. Дорч хурлаа гэж манай шогийн бас их авраг тоглож байсан. Ундам бол шогийн тухай бол хүмүүс олон ярьдаг шүү дээ. Таа жамбаач авч гэдэг юм уу тийм үү? Маш үлэгч гэдэг нь манай ганган мөрөн багч гэдэг юм уу? Одоо манай дорч хурлаа багч гэдэг юм уу? Дорч хурлаа багч тэр үеэс гээд жижигэн бүлхэмч нь тэр үед хөдөө буусаар оно бүдүүн жижигүүд тоглож болдоггүй. Дандаа охор авсаар гэж шог яраа юм уу? Үлгэр холбоо юм уу? Тийм үү? Инээд өртөө жижиг юм уу? Ийм юм гэдэг. Хөдөө буусаар малчд хүрэлэнсэ. Чаад логшид байгаа л Чигчгэл мөнгөд нэг нэр орж ирсэн. 1987 онд одоо Өвөр Монголын энэ үндэст одоо манай болох юм шүү дээ. Хамгийн анхаа одоо байгуулагдахад би ирсэн. Тэрэнд бол 87 онд 87 тавхан тоглогчтой. Би ирээгүй. Нэг жижиг. Би мачаад итгээд. Яасын одоо танхимын дараагийн тэр надад хэлээ чи энэ тирээ би ирэхгүй би жижиг хийдэг хүн. Би жижигэн дуртай. Тэгсэн чинь шог яраган бас ярихгүй болохгүй тэнд оч шог яраа яриг. Би чигээ хэлж шог яраг би яах вэ? Адлын чөдөөгөө чи хижээ авна гэвэл хижээ хийж үгүй. Бүр ингэ амлда 5 жил мочодулсан. Сүлд аргагүй. Эргээд жижиг юм болох юм даа ярьц. Хотгон сором гэж бас манай бас энэ цаг үед бас ярим юм энэ бас гэдэг ёстой юм. Бас сайхан бас манад нэг үеийн сайн шогч юм байна. Сайн жижигсэн. Аа мөн тэгээд түрүү 2 жил өвчнөр үгээ болсон. Аа Өвөр Монголын дурлагын бүлгийн хамгийн анхныхан бас чулуугийн 50 хүнээс хэлсэн манад. Өнөө нь бол түүхийн бадтай үнэн хүн байсан юм. Одоо яаж тээ. Тийм. Тэр үеийн 5 хүн хэн байсан? Жамба. Атган сорон Баржирны маа гэдэг нэг сайн хурч байсан. Одоо ч бол манай логсон багш бай. Таны тав. Манай хэд ирж байна.
хамаг анхнаахна тавхан. Тавхан хүнтэй эхэлж. Хөдөөгөр тоглоод явна хүмүүс итгэхгүй тэр үчир. Улаан мужир тавхан хүнтэй өмгтэй тоглох гэсэн. Хөөе улаан мужир нэрээ байхгүй. Энэ үлээ. Бүр эмгтэй байхгүй. Бүр эрэгтэй. Улаан ингэ тэр дээр өөрөө очих нь штэ. Сомон дэрэг нэг чихнээр сомных нь үлээ. Оо ирээг байна. Тараг нар нулдаар ирж их юм ба. Тоглогч нь амж чинь. Тавуулаа тий. Тэгээ тулаад чинь цуун мотортай явна. Сайн. Манайд бол одоо бол хэлдэггүй чаг үеийн шаардлага юм уу жижигтэн шаардлага үе бол бас манайд юм болгоны ингээ дагаж шийдэж байна гэж бодсоод манайд бол хэлдэггүй тийм амьяас байхгүй байж ч магадгүй тийм ээ юм зарим юм чингээд бас ингээ харна гэж байдах шүү дээ. Гэхдээ бас манайд нэгэн чаг байдаг гэж хэлж болж байна. Нэгэн чаг байд бас нэг тэр нэгэн чаг бай тэр нэг хэдэн жил тэр бас нэг гэлсаад өнгөрсөн чаг үе байна гэж өөрөө ингэж Ярэг байх гоё тийм ээ. Та нарын дээр хүмүүс 80 хэд байсан, 80 хэд, 90 хэд олж чинь тийм бүр л хөдөөгөр л яваад өнгөрсөн шүү дээ манай очи. Бүр хөдөө. Аа, 3 4 сараар хөдөөгөр л аа. Энэ уран бүтээлийн хамт юм уу? Ярэг хүмүүс олчмох нь хэдэн жил жаахан ингээд жаахан буураа ингээд тасарч явах хэдийн. Нэг буурал нь бол ягаад юм? Манай зүйлүүд нь шаардлага байхгүй. Тийм. Энэ бас шаардлага хэрэгтэй. Нэг дараагаас ч юм уу, нэг одоо өөр юунаас ч юм уу ийм нэг даралт өгөх гэх юм. Ууд нь түрүү бол бас мэдэн мэдэн бичсэн, сайн бичсэн багш нарад байжсан. Одоо сүүлийн үед Германы бичгэн байсан. Эргээд уул нь Хонголон Монгол ундэр ч юмс овоож өгөрч юмс гардаг байсан. Жохолуудын нийтлэл мэдлэг юм яа. За тэгвэл Аражи хороо бол 2 жил юм уу? Шогира холбооны бүтэн бүтэлийн хурал. Жарим шогирадууд ингээ өөрчилж болдго юм. Жарим шогирыг өөрчлөөд ингээ өөрчлөөд хайсан шиг болгоч. Одоо ийм юм. Одоо тийм хурал мурал байна уу? Байхгүй. Тусгай та нарын хошин байхгүй. Энэ талаас бүр юмгүй юу? Одоо бол хошин шаг. Би тэгээд дамирын завгээд хөө утас нэвтэрдэг. Тэр хүмүүс байж байхдаа ястай хийж исэн дээ. Тийм үү? Дамирын зав. Яг хошин шог яра холбооны хурал мурал хийгээд Шогира холбооны хэчинд хамгийн ариун хийсэн чинь маш үлээ багш. Маш үлээ багш. Маш үлээ багш байж байгаа. Тийм. Хас багш. Энэ хоёр ч одоо бүр үед. Яг энийг атгаж явж ирсэн. Одоо байхгүй. Одоо Дамирын жаг. Монголоор ирээд залгаа хийж ирсэн. Одоо бас Дамирын хоёр удаа хийсэн басна. Тийм. Тэгэлээ биднес бол одоо ингэж үзэхээр бол үнэ яг нэг амьдрал унтх яг нэг хөдөлгөөн нэг аренаас нэг сайхан үлгэр бүтэх юм уу гэж. Чи хэрвээ тэр үед бас чигжсэн шүү дээ уул нь. Уул нь бол энэ чинь одоо байгуулга тэр үеийн байдлаа ана уул манай байгуулга бол чангшээ гэдэг дарах байсан шүү дээ. Тэгээ тэр үед манай чинь энэ чинь 97 он байна уу тоонд 97 онд ингээ монголчуудтай пациентуудтай хамгийн гонгоо ингээ хамтар явж байгаа. Бас тийм санаа байжсан тэр үед. Би бас тэр үед тоглох чинь энгийнхэн дараг байсан. Тэгэхээр манай жамбахш ус тийм санаатай. Өвөр монголчууд манай бүлхэм хэдэн хүүхд авъя. Ядах дараа 5 өрхтэй 5 өмгтэй авъя. Чаан нэг дооян. Удардаг шаардлага. Бас 2 жижиг бичихтэй сонирхолтой. Ийм үний аваачиж монгол аваачиж. Суралчвал. Суралчвал. Сорилжуулаад ирсэн марий хүнтэй болон жижигтэй болон жижиг нь жохолтой болон энэ ч тэгээд өөрөө явуулж болох байхгүй биш. Суулнангад юм соёлын талбаар дамжуулаад одоо сургаан мужилын хэн мянган хүн гэж дөрөөнөөс нь өө тэр үед явуулдаг дуустал газар биш. Үнэн дээр би жижиг тоглож байгаад хүний дарга хэлсэн шүү дээ. Хөөе ар Монгол нь өөр Монголоо хүлээж ийг юм уу? Өвөр Монгол нь ар Монголоо хүлээж ийг юм уу гэд. Тэгээд тоглолоо авах байсан.
Тийм. Тэгэхээр ч одоо яг үнэн хэлэх юм бол энэ үнэнхээр сайхан хийх юм бол юм хийх болчоо бас бэ үнэн дээ. Хамгийн гол нь хүмүүсийг яаж хүмүүж болно? Залуучуудаа яаж хүмүүж? Тэгэ энэ авьяастай болсод яг хурдан яаж татдаг энэ өгнөрөө орвол. Одоо жишээг одоо илрүүлэх хэрэгтэй. Манай тариа төлөвслөр бол олон олон ажил хийж байгаа залуучууд гарч ирж шүү дээ. Одоо танай чиний энэ юу байж энэ чигтэр бас ёо хамтаан туулэл гэдэг юм уу бас бас л залуучууд ингээд өөрөөр ингээд юм хийгээд бодоод ингээд явж байгаа юмсан байж байгаа. Хэдийгээр тэр нэг сайн жармууд нэг сайн чанарлаг болж чадаагүй хийж бүх юм боломжоо чанартай дэлхийн тим сонгодог бүтэд болно гэж тийм явдал байхгүй. Талхуу тасгуур хиймээд ингээд жолооч юм залуучууд ч ингээд бас өөрөө нэг юм ингээд бодоод сэтгэхэд бас өөрөөр ингээд орон барь яолно гэдэг ингээд энэ ч сайн. Одоо хамгийн гол нь манай хошин шиг доторсон юм олон жолоочд гарч байх. Тэднүүс ингээ бөөм үүдэж тийм ээ. Чанаас нүднүүс ингээ жолоочд. Одордох жолоочд мөнгө бүлэн мөнгөөр ингээ дэмжид илэх ийм мөнгөтэй хүн байж тэр мөнгөтэй хүнээс илүү тийм арга бодлоготой тийм удирдлаг байж тийм жохон байгуулт байсан бол энэ үнэн шүү. Тэр бас л. Тусгай нэг хоохонаа одоо нэг театр матер байж болно шүү. Тусгай нэг хүүхдүүдийг аачаа тэнд очоод тоглуулна. Өдөртэй тоглуулна. Манаас их гоё юм санаж байна тийм. Ийм гоё юм. Ийм болгос сайн хөгжөв. Монголын хошин шиг ягаад тийм байна вэ? Монгол гэчнэн тоглолтын газар. Гэчнэн хамтлагууд байна уу? 10 од 20 од 20 од байна. Тийм манай энэ дөр одоо тийм жавхгүй ингээд бол алчих юм тийм. Эргээд Монголын тэр үжигч хэлсэн. Ямар тоглолт явуулж байна? Тийм. Аа. Тийм ээ. Тоглолт яа одоо шүү дээ. Хүүхдээс эхлээд энэ Улаанбаатард бол орой орой нэг 4-5 тоглолтууд бүр байж. Тийм. Бүр байж. Тийм тийм. Тэгэхээр тэд нь бол нэгэд кино одоо өөр кино үзэр. Киноны чатар чинь бол дүүрж игээ. За тоглолтын чатар чинь дүүрж игээ. Бүхэнг дүүрж игээ. Тийм. Энэ бол Монголын хамгийн онцлог тэр үжигч сайт. Тийм тийм. Бидноос одоо сайн байна. Манайд чинь одоо нэг тоглох юм бол одоо зүгээр плей түргээд бас ирэхгүй юм байна. Тийм ээ. Тийм. Тэгээд энэ олон жил бас залуучуудын бас хаад яа бас нэг бас иймэрхүү биоинэ одоо төрслийн энгминг бас өн тэр сургуулиудаар байна. Бас байна. Сургууль юм уу? Чигтэр хобоны сургууль мөн. Гол нь одоо эдгээр хүүхдүүдийг сурхад сайхан сураад бас эдгээр хүүхдүүд нэг сайхан завшаан таармаа, тайс баймаа, яаж өөрийн хөгийг илрүүлэх хэрэгтэй. Зохиол бас байх хэрэгтэй тийм. Би бол одоо үнээр нэг Ата хоёр багсын нэг сайн нэг хоёр хэдэн шав дагуулна. Ирж гинэ. Өнөөдөр шав болсон. Бодож гинэ би. Одоо таарч тар нэг тийм авьяастай. Шууд л ингээд таарчихгүй л байна да. Бас хүчир зүчир юм аа. Харин одоо нэг сайхан шав тааруул. Яг нэг гарын тийм нэг шав. Хэзээ одоо бас манай жолоочдын дотор бас одоо чи уулаа л гэдэг юм уу, тогсоол гэдэг юм уу, наам амл гэдэг юм бас нүгэлэг жолоочд бас Өвөр монголчууд бас яг YouTube бишээ бас бас чанаа бас бэж л энэ тэдүүсийн чанаа бас хүүхдүүд бэж л энэ сургуулиудаар тоглож байгаа. Оо юу юу хамгад их шинж тэ. Хамгийн гол нүднөөс жохорсон тийм ээ. Тим сайн жохоол юм. Жижигин жохоол. Тэднөөс тим арим сайхан жавшаан. Энийг л. Тийм ээ. Тоглолтын тал бай. Хайс авьяас. Тий, тануусын одоо яг ингээд доогор ингээд явж яана бас ингээд амьдралд хажуугаар байж байгаа юм шиг. Яримдаа хаяа энэ хүн духам авьяастай ингээд тоосон хөнөөс арим байна уу? Харин цөөн байна. Хаяа олон хүн бол ингээд дураглаа. Дурах шүү дээ одоо жишээлбэл хамаранжиг дураадаг юм юу гэдэг юм дураад. Яг энэ хөдөлгөөнгөө 60 минут ингээд мөн дурахаас дамжаад ингээд бас эхэлж болж байна. Тэрийг нь хамгийн гол ингээд биеэн жадал тийм ээ чулуулж тэр бүх юмсууд ингээд өвсөлттэй энэ төрсөл мөрсөл чинь бас жийл энэг жийл өвслийн юм байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр дураа нэг үсээр дураачих гэдэг юм. Яг гол нь төрөлхийн авьяас. Бүх тийм энэ авьяас гэдгийг би ингэж боддог. Авьяасыг хэд сурч чадахгүй. 10 их сургаал төгсцөөд энэ авьяасыг сурахгүй. Гэтэл сурлага бол хүний мэдлэгийг өргөжүүлж чадна. Авьяасгүй юм бол чи 10 жил сурлаа гэж сурд илгүй. Гэж тэнэг ухаанаар ингэж боддог. Э авьяастай хүн юм бол нэг өдөр гिचэл орохгүй. Нэг зэрэг гараад ирэхэд
харагдана. За бүжгнээч тэр зургийн ч тэр одоо хөгжим хөгжмийн тэр бүл төрөлхөө авч ясаараа л явж байна. Гэтэл тэрэн дээрээ сураад ирэхнэр бүр батчаад бүр онолж яваад ингээд ирж ирэв. Тэнгэн тэр нэг төрөлхөө тэр нэг зовс махнаасаа тэр ёстой тэр юунаас нь цөмөгнөөс ийм авьяасгүй болсон болохгүй. Сураа хийх. Тэгээд урлаг урлаг гэдэг юм бол хамгийн гол нь авьяасаа тийм. Авьяас бол авьяасгүй юм бол чи хамгийн наач тэр авьяас байхгүй юм бол дууд болдох хүнээр авчлах хамгийн наач хад зөв одоо байх хэрэг. Тийм. Тэгэл сүүл нь тэгэл дээр нь одоо мэрэгжлийн юм зүйл юм байна тийм үү? Тийм. Хөдөл бариалаа. Танаас одоо дий ариун бүтээлд дээр ер нь одоо гадны ус ийм ариун шог бүтээлд дээр хамгийн одоо өөрөө ингээд үзээд өөрөө сэтгэлээс нь ингээд инегээд өөр хамгийн өөрийнхөө бахархадаг бүтээлдүүд ямар бүтээл вэ? Аа ийм бүтээлүүд ч бас байна. Зогон сайн нэг бүлэг би Чемпис. Чемпис үнэндээ бас нэг авьяас бидэгтэй шүү. Энэ хошин шогийн улсуудад би ингэж боддом юм аа. Буруус өхөлсөн ишил баймаар санагдтыг. Чи хэрвээ ингэж бодож байвал би ингэж бодно. Заавал ийм баймаар шиг. Ингэж санагддаг. Би өөрөө оо чи ингэж л энэ цомоо гэж бодоход би энэ цомоогийн дөрвөлжин юм уу? Айгүй бол гавтгай юм уу? Айгүй бол гошуумлж ин ч юм уу? Ондоо хүнээс ондоо тийм байвал тэр хошин шог хийхэд арай дүгэн болно ба гэж боддог. Би бил жоохон ч гэж боддог. Жарам юм зү тийм байдаг тийм хошин шог юм уу үхэлж юм уу шог ярааны үхэлж юм уу жарамдаа тийм. Заавал ингэдэг нэг хүнээс эдлэг ба тийм үү. Хүн ингэж бодсон чинь пасс өөр юм яриад байдаг байхгүй. Жарам нь заавал жарам нь бол үүжигчэд мэддэг энэ одоо яг ингэх чинь гэж тэр яг чөгөөд инийлэг тийм үү. Жарам нь бол үүжигчэд одоо яг ингэх чинэ гэхнэр нь өчөөгөр нь төгхгүй өөр юм болоо. Өөр юм болоо гэхгүй. Тийм. За тэгэл одоо өнөөдөр ингээд бид нас та нарын энэ ярил чанаас ингээд сонсох юмс та нарын одоо энэ хүнөөсийг инээлэх ин чан бас үжигчдийн тэрийхэд танаад өгсөн тэр ариун дараасын дунд одоо таны ховд бол одоо уулын таны бүтөлийг бүр ингээд үжсэн одоо тэр бүтөлөөс үнийг хэлвэл та бас давъя гэж их сандарч байна. Тийм үжигчд бас таныг би одоо хамраа ингээд давж чадахгүй юм шүү зомж юм шүү. Би одоо сүлд нь энийг давуулна гэд баал уулзэр гэж хийлээ. Би үжигчд баал уулзэр хамраа анжаагаас давх шиг санагддаг яа. Давд ийхгүй хүмүүс хамаар анжаал гэхээс балуу анжир гэдэг одоо үр дээр дууцсан хүн байхгүй. Инхнэр бас амаргүй нэгд бас ийм мэдлэгийн тал соёлын хэр хэмжээний тал ил талын шалтгаан бас байна шүү дээ. Тэгээд өвөр Монголын залуучуудын хувьд одоо яг залуучуудын ингээд эргээд ярихад бол залуучуудын хувьд бол үнэн тийм нэг их ичмтэх юм уу, бөшүүрхэх юм уу? Энэ талын бас нэг өөрийнх нь дутагдaltaй тал гэж хэлэх юм. Энэ талаар бас яхан нэгд бөшүүрхэх байна. Гэтэл энэ шогчин хүн заавал амьдрал дээр шогчин байгаад бас хэлж мэдэхгүй. Амьдрал дээр амар би амьдрал дээр чинь шал ихтэй. Хүү жарамдан тэр архи ширээ энэ тэр сууж явах чинь тэр үг яра тэр шоглож явах чинь одоо надад элэг гүстэр авдаг болсууд байна шүү. За чигээд л бодд юм би. Хоёр чамай одоо ингмээр анаа чадахгүй. Тэр юм чадахгүй би зүгээр амьдралдаа зүгээр тоглоом юу яаж юм. Наад чихээс хийж чадахгүй. Энэ явдлаас. Ичимхээр бишүүрэх бол одоо ердөө манай Монгол хүмүүсд тийм жан ярим байдаг шүү үнэ. Сургуулиуд тэр сургуулийн хүмүүсийн уралдаан тэмцээндээ манай хаяа бацалсооч. Манай өвөр монголчууд өгд их их юу одоо бас арайч арай гаг болж тийм арай гаг болж тэр жаахан хөөгдүүд тийм тэр усхан масгал юм уу хэн энэ гээд тэр одооны залуучууд бол ч дээрэс нь юм одоо бол өнгөрснөө залуучуудтай тарахгүй ингээд бас нүд нээгч юм яг компьютер мампьютер гэдэг юм үлдэгээ харж байгаа юм олон болж байгаа өнгөрсөн ч нэ хот орох 30 даа орохд ял их хүчтэй байман л ордог шүү дээ одоо ч нь бол тийм одоо ч нь бол гэрдэнс сууж байгаа компьютер хавал гашаан Тэгэхээр байдал уусын дутгаалгад байгаа юм бид бүх юм үлээл. Бүхнийг үл ойлгож. Хошин хошин шог хөхнэр чил одоо манай ихтийн хөвгд мөгдөл зүгээр л гэрдэн байж байгаа Монголын хошин шог. Бүр сүлжээн дээрээс л одоо бараг өөр юм бид үзчихсэн. Тийм. За ингээд одоо өнөөдөр манай телевизэн дээр ийм сайхан одоо ярилцлаа авсанд баярлалаа. За, самбарын сонин Чи битнэ анхаардын сонь. Самбарын сонь баяр үргэ. Самбарын сонь сансан моцны минь уулддаг сонь.
сэтгэл зүрхэнд минь тамир сэлэмтэх сонь.